Азийн улсын Калифорни мужийн Berkeley-giin сургууль дээр 2015 оны 9-р сарын 26-нд Монгол судлалын төв албан ёсоор нээлттэй хийлээ. Энэхүү түүхэн мөчийг тэмдэглэх зорилгоор Asia Week Сан Францискогоос зохион байгуулж байгаа Азийн олон орны соёлын 7 хоногийн арга хэмжээнд Монгол улс анх удаа оролцсон Mongolia Celebration Cultural Event нэрийн дор 3 хэсэг арга хэмжээг Mongolia Foundation, Berkeley-giin сургуулийн Зүүн Азийн хүрээлэн Сан Франциско дахь ерөнхий консулын газар хамтран зохион байгууллаа. Berkeley-giin сургууль Монгол судлалыг дэмжин цаашид үйл ажиллагааг нь үргэлжлүүлэх зорилгоор Америкийн засгийн газраас болон Монгол улсын засгийн газраас тодорхой хэмжээний санхүүгийн дэмжлэг үзүүлсэн билээ. Монгол судлал хөтөлбөрийг дэлхийн нэр хүндтэй Berkeley-giin сургуульд нээхэд улсын их хурлын гишүүн Батчимэг чухал үүрэг гүйцэтгэсэн юм. Монгол судлал хөтөлбөрийн эхний арга хэмжээний гол тодтогдол нь монгол хэлийг Berkeley-giin сургуульд 19 жилийн дараа дахин зааж эхлэх болсон явдал байлаа. Калифорний их сургууль нь Америкийн нэгдсэн улсад монгол хэл зааж байсан анхны их сургууль юм. 1935 онд Германаас Америкийн нэгдсэн улс руу нүүсэн Германы эрдэмтэн Ferdinand Lessing Berkeleyд монгол хэл зааж эхэлсэн төдийгүй анхны монгол-англи толбирчгийг зохиосон ажээ. Lessing өөр Монголын нутгаар Шведийн алдарт свин хэдийн экспедицэд оролцсон аялах үед монгол ном судар ихээхэн цуглуулж үүнийгээ Калифорни их сургуульд хандуулсан тус сургуулийн монгол номын сан бүрдүүлэх анхны чухал алхам болсон байна. Монгол улс хүйтэн дайны үед хаалттай байсан тэр үед Америкийн нэгдсэн улсын Калифорни их сургуульд монгол хэл зааж тол бичиг гаргаж номын сан бүрдүүлж байсан түн гайхалтай. Калифорни их сургууль энэхүү уламжлаа үл алдан Джеймс Болсон хэмээх монгол хэлний шинэ эрдэмтэн багшийг сургуультай аван 1996 оны хүртэл монгол хэлийг өргөжлүүлэн зааж байсан гайхамшигтай түүхтэй. Джеймс багшийн дараа харин энэхүү уламжлалд тасарсан тулд 2010 оноос тус сургуульд багшилсан Калифорни их сургуулийн багш урлаг судлалын ухааны доктор Уран Чимэг тус сургуульд монгол хэл заах болон Монголын тухай судалгаа сургалтыг нэвтрүүлэх талаар олон жил уггүй чармайн хөөсөлний үр дүнд энэхүү монгол судлал биелэлээ оллоо. New tribal material discoveries in Mongolia. So you may not know, but this is the kickoff event in the brand new Mongolian initiative at the Institute of East Asian Studies. This initiative has been generously funded by the Mongolian government. This undertaking has been a long time coming. I remember very fondly my trip to Ulaanbaatar in 2008 when the possibility of the initiative was still on the distant horizon. We're planning further events and conferences as we speak, and we're very much looking forward to ramping up our activities. Good morning, everyone. Thank you all for coming and joining today for this very important moment in the history of UC Berkeley, reviving the Mongolian studies and initiating a new program of activities. I am Orna Sultan. I am the only PhD alumnus of UC Berkeley in art history, and I'm wearing two hats today. As a scholar and a researcher, I'm based at Yonsei University in Korea, and as an administrator, I'm serving my community at UC Berkeley and Mongolia Foundation. And I'm very honored and privileged to be helping Institute of East Asian Studies to launch and plan this new initiative on Mongolian studies. Good morning, everyone. Ladies and gentlemen, first of all, I'd like to express my sincere appreciation to the Mongolia Foundation and East Asian Institute to UC Berkeley for initiating this amazing conference. Secretary of the National Committee for Mongolian Studies, under the auspices of Prime Minister, is delivering a special welcoming remarks from the Prime Minister today. Хормжуулсан эрхэм үндэслэгч тааны хамаатан айлтганд бичлээ. Юуны өмнө шинэхүү мэдгэн болцоор ирсэн үндэслэгч таанд Монгол улсын гэзэлээр Монгол улсын үндэслэлийн зөвлөлийн нэрнээс болон угаасаа энэ төшөөе.
Энэхүү арга хэмжээний их нийслэгт мэдлэгийн археолог, Монгол дахь эд үлгийн болон архивын шинэ ололруу сэдвт олон улсын эрдэм шинжилгээний баг хурал боллоо. Үүнд Зүүн Азийн судлалын хүрээлэнгийн захирал доктор Kevin O'Brien, Монгол сангийн гүйцэтгэх захирал доктор Уран Чимэг, Монгол улсаас засгийн газрын Монгол судлалын үндэсний зөвлөлийн нарийн бичгийн дарга хэл бичгийн ухааны эрдэмтэн Заяа Баатар, шинжлэх ухаан академийн олон улсын судлалын хүрээлэнгийн профессор Төрийн шагналт Бат сайхан, Улаанбаатар дэд сургуулийн археологийн тэнхимийн эрхлэгч археологч доктор профессор Эрдэнэ Баатар, Монгол улсын сургуулийн археологийн тэнхимийн доктор профессор Эрдэнэ Бат, Америкийн нэгдсэн улсаас Сан Франциско хот дох ерөнхий консулын газрын ерөнхий консулын үүргийг гүйцэтгэгч Энэхүү, Berkeley дэх Калифорнийн сургуулийн профессор Patricia Berger, Индиана сургуулийн Еврат судлалын тэнхимийн багш Christopher Atwood, Санта Барбара Калифорний сургуулийн профессор Бурхан шашин судлаач Wesney Wallace, Riverside дэх Калифорний сургуулийн профессор Бурхан шашин судлаач Matthew King, Berkeley дэх Калифорний сургуулийн монгол хэлний багш Dr. Brian Bauman, LA-ийн сургуулийн докторант археологч Жаргалан, археологч эрдэмтэн Наран Faulkner нар өргөдөн ирж илтгэл тавилаа. Мөн Монгол хөтөлбөр нээлттэй хийж байгааг тохиолдуулан Монгол улсын ерөнхий сайд сайхан бэлэг мэдлэгээ илгээсэн байна. Калифорнийн Berkeley-giin сургуулиар болж байгаа Mongolia Foundation-аас зохион байгуулж байгаа энэ үйл ажиллагаанд оролцож байна. Тэгээд өөрийн консулын үүрэг гүйцэтгэгчийн зүгээс арга хэмжээ ямархуу болж байна. UC Berkeley сургуулиас ерөнхийдөө хандлага ямархуу энэ талаар үзэгчд маань хүрэхгүй юу? За та бүхэн сайн мэдж байгаа бах Монгол улсаас хэлийн чамд суугаа дипломат төлөөлөгчийн газрын чухал үүргийн нэг нь бол суугаа орондоо Монгол судлалыг хөхүүлэн дэмжих тэдний үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх асуудал байдаг. За UC Berkeley бол Монгол судлалын өн эртний түүхтэй одоогоос 80 жилийн өмнө энд анх Amerikiin улсад анх удаа монгол хэлийг зааж байсан. За Калифорний сургуулийн Berkeley дэх салбар бол 1990-ад оны дунд хүртэл бол Америкийн улс дахь монгол судлалын томоохон төвийн нэг байсан. Тодорхой шалтгааны улмаас бол Berkeley дэх монгол судлалын үйл ажиллагаа зогсонг байдалд ороод байсан. За Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс 2011 онд энэ тийсэн айлчлалын үеэр UC Berkeley-д монгол судлалын төвийг дахин сэргээх асуудлыг манай талаас тавиад сургуулийн зүгээс гисэн идэвхтэй хөдөлсөний үр дүнд энэ жилээс монгол судлалын төв маань дахин нээгдэж байна. За цаашдаа энэ Калифорний сургуулийн Berkeley дэх салбар бол Америкийн улсын баруун иргэдэх монгол судлалын төв болох бүрэн боломжтой. Монгол судлалын төвд монгол хэлийг зааж эхэлж байна. Дээрээс нь Монголоос эрдэмтэн судлаачдыг солилцох, оюутан солилцох, за хамтарсан эрдэм шинжилгээний баг хурал зохион байгуулах гэх мэт олон үйл ажиллагааг төлөвлөж байгаа. Үүнд манай ерөнхий консулын газраас үйл ажиллагаанд нь дэмжлэг үзүүлж ажиллах болно. Санаа сайн явж байна уу? За Монголоос хэдүүлээ ирв? Монголоос бид нэр дөрвөл ирсэн. Энэ археологийн чиглэлийн эрдэмтэд, түүхэн чиглэлийн эрдэмтэд авт. За Berkeley сургууль дээр болж байгаа өнөөдөр Asia Week of San Francisco Bay Area болон энэний хэсэг нь болж тийм ээ Монголын Азийн соёлын олон хоног хэмээхийн арга хэмжээгээр та бүхэн хүрэлцэн ирлээ. За энэ уулзалт арга хэмжээний зорилгоос ярихгүй юу? Энэ удаагийн хурд бидний зорилго бол гол нь энэ Berkeley сургууль дээр болж байгаа Монгол судлалын хурд оролцох. За тэр дундаа Berkeley сургууль дээр Монгол судлалын үйл ажиллагаа шинээр эхэлж байна. За уг сургууль бол Монгол судлалын баялаг уламжилтаа
Гэхдээ сүүлийн хэдэн жил 20 жил бол Монгол судлалын үйл ажиллагаанд тасраад байсан. Гэхдээ одоо профессор Уран Шимгийн санаачлагаар за мөн тус сургуулийн удирдлагын дэмжлэгээр Монгол судлалын үйл ажиллагаа эргээс хэрэгж байна. За энэ үйл ажиллагааг нь бас дэмжиж Монгол Улсын засгийн газар тэр дундаа Монгол судлалын үндэсний зөвлөлөөс 2015 онд уг сургууль дээр Монгол судлалын үйл ажиллагааг улам идэвхжүүлэх, цаашид тогтмолжуулах чиглэлээр санхүүгийн дэмжлэг үзүүлсэн юм. Тэгэхээр энэ ажлын хүрээнд бол уг хурал зохион байгуулагдаж байгаа. Тэгэхээр бид бас сургуулийн удирдлагатай цаашид одоо Berkeley сургууль дээр Монгол судлалын үйл ажиллагааг тасралтгүй явуулах. За тэр дундаа Монгол судлалын одоо Америкт нэг тогтсон нэгжийг бий болгох талаар сан солилцож байгаа. Тэгэхээр өнөөдөр уулзалт ярилцлагын үр дүнд бол тус сургуулийн удирдлагууд Монгол судлалын энэ тогтмол үйл ажиллагаа явуулах талаар нэгэн одоо сэтгэл хангалуун ер нь цаашид бол бас олон ажил төлөвлөсөн талаараа ярьж байна. Тэгэхээр бидний бас уулзалт ярилцлагын нэг чухал хэсэг нь бол энэ байлаа. Монгол судлал гэдэг бид нар нөгөө уламжлалт хүрээгээр бол хэл соёл түүх гэдэг нэг юм явцсан хүрээнд л одоо хардаг байсан л та. Тэгэхээр бидний сүүл үед явуулж байгаа энэ Монгол судлалын хүрээг үргэлжлүүлэх гэсэн саналыг бол Berkeley сургууль маш их сонирхож байна. Өөрөөр хэлбэл Berkeley сургууль дээр явж байгаа судалгаа зөвхөн одоо уламжлалт Монголын хэл соёл түүхийг судлахаас гадна Монголын улс төр, нийгэм, эдийн засгийн байдлыг судалдаг эрдэмтэд байдаг юм байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл бол нөгөө судалж байгаа эрдэмтэд нь байгаа болохоор тэр судалгааныхаа чиг хандлагыг өргөжүүлэхэд эдгэрт бол сайхан боломж бүрдэж чинь та бүхний барьж байгаа бодлого чиглэл бидний зорж байгаа чиглэл хоёр бол давхцж байна. Тэгэхээр одоо энэ манай сургууль дээр Монгол судлалын үйл ажиллагаа явуулахад бол аль аль талаасаа бидний одоо зорж байгаа зүйлд зорж байгаа зүйлүүд нэгдэж байгаа учраас цаашид бол их сайхан ирээдүй харагдж байна л гэж хэлж байна л да. Бид ч гэсэн бас тэнд их баяртай байна. За Америкт амьдарч байгаа монголчууд бид нар бас улс орныхоо соёлыг тий бүгдийг бас байгаа орондоо хоцорндоо хөгжүүлэх цааш нь гадаадынхын сурчлах дор бүрнээ бас их үйл ажиллагаа явуулах гэж бас зорддог нэгддэг. Тэгээд яг уу ирээд удаагүй ч гэсэн тийм ээ бас ямар нэгэн хэмжээгээр монголчуудынхаа тухай мэдээлэл авсан байгаа ах тийм үү? Өнөөдөр бас монголчуудын маань энд үйл ажиллагаа явуулдаг эндхийн монголчуудын одоо тийм холбоо байдгийн байна тийм ээ бас энд ажиллаж амьдарч байгаа монголчуудынхаа хүүхдэд хичээл монгол хэлээ заадаг, түүхээ заадаг ийм сургууль байд юм байна. Бас энэ шашны үйл ажиллагаа явуулдаг төв байд юм байна. Тэгэхээр энд байгаа монголчууд нь бол бас их сайхан тийм нэгдвэл үйл ажиллагаа нэг санаанд ор нэгдээд бас монгол хэл соёлоо одоо хүүхд багчуудаа сургах тэр нөгөө шашныхаа үүлэмжлэлийг хадгалах бас өөрөө хоорондоо одоо ийм нэгтэй үндэснийхээ элдв янзын одоо үйл ажиллагаа баяр цэнгэлийг хамтдаа тэмдэглэдэг ийм сайхан уламжлалтай юм байна л да. Тэгэхээр энэ бол бас биднэрт зөвхөн одоо Америкт байгаа монголчуудад үгүй бүх монголчуудад үлгэр дуурайл авахар ийм сайхан санаачлаг сайхан үйл ажиллагаа болт юм байна. Энд амьдарч байгаа монголчуудын маань бас өөрсдийнх нь ийм идэвхтэй үйл ажиллагаа бас хоорондын ийм нэгтэй одоо бие биендээ тусал дэмжиж баяр унаа хуваалцдаг энэ олон үйл ажиллагаа олон одоо нэгжүүд байдаг нь бидний самбартлыг татлаа бас гадаадд байгаа монголчууд маань ч гэсэн үлгэр жишээ амар олон сайхан үйл ажиллагаа хамгийн гол нь тэр нь их бодтой бидэрт үйл ажиллагаа нэг цэгцтэй цайны цагаар бидэрт одоо цай ууж явах зүйл өөр цагийн үйл ажиллагааг маш хурдан хугацаанд маш зохион байгуулалтаагаар танилцуулж байгаа нь бол бас яаж энэ үйл ажиллагаагаа улам эрчтэй тийм ээ өргөн хүрээтэй болох уу гэдэг тэр санал санаачлагын гол дэлгэрэл болж юм л да. Тэгэхээр энд явж байгаа үйл ажиллагаа бол зөвхөн Америкийн монголчууд Америкт амьдарч байгаа монголчуудыг нэгтгэхээс гадна бас бусад монголчуудаа үлгэр дуурайл авахар томоохон төслийг танилцуулж явах жишээтэй тийм ээ. Азийн 7 хоног цуврал арга хэмжээний хүрээнд Монгол сангаас зохион байгуулсан Berkeley-giin Монгол зураачид төр бүрэн тамир их бат нарын үзэсгэлэн анх удаа торгоны замын гэрт амжилттай гарлаа. Монголоос 3 эмэгтэй уран бүтээлчид номин төгс соён мөнх цэцэг нарын үзэсгэлэн Berkeley их сургуулийн International House нэгдлээ. Hi everyone, thank you so much for coming today. And this is our second event in the cultural week called Mongolia Celebration, which we started on Saturday 26th with an academic conference at UC Berkeley and a cultural dinner event to celebrate beginning of Mongolia program at UC Berkeley and teaching of Mongolian language at UC Berkeley after 19 years. I think this is a very big joy for all Mongolians and all Berkeley and Bay Area community to see that Mongolian language and Mongolian program will be part at Asian Studies at UC Berkeley. Together with these two people worked very closely with me
several past 2 years. Every day we were on the phone, on Skype, we were planning, we were talking, having the Mongolia program to start. It was a very difficult program, organization, because also Mongolia is facing political instability. Mongolia is facing economical downfall right now. So it was very difficult for us to make this happen. But two people very instrumental I would like to extend official gratitude. First of all, I would like to say thank you and thank you and thank you to Consulate General of Mongolia at San Francisco for having Mongolia program to study this program. Thank you very much on behalf of all Mongolians. Another person who cannot be with us today because of political complications in Mongolia is Member of Parliament, Mrs. Bachimek Migitorch, who was instrumental in bringing Mongolia program to UC Berkeley and to have this to start on September 26, 2015. Unfortunately, she was not able to attend the conference herself and be here with us, but nonetheless, we are very grateful to her. And I would like to thank her and ask Consulate to extend our certificate of appreciation to her on behalf of us, all Bay Area. Okay, hi everyone. So thank you for joining us again this afternoon. I would like to talk today about Mongolian Buddhist art. And I'll start with this image of first Dana Bazaar, first Tsunda Bahoto Dana Bazaar, which is one of the earliest Tanka Buddhist paintings in Tibetan tradition known to us in Mongolia. За тэгэхээр бид нар өнөөдөр ерөнхийдөө томоохон үйл ажиллагаа зохион байгуулж байна. Энэ нь юу вэ гэхээр Монголынхаа боловсрол, Монголын соёл урлаг, Монголын түүх, энэ бүхнийг одоо Америкийн оюутан сурагч, Америкийн багш нарт танилцуулах юм арга хэмжээ болж байгаа. Энэ арга хэмжээг бол Mongolia Foundation санаачилж зохион байгуулж байгаа. Учир нь гэвэл манай Mongolia Foundation үндсэндээ одоо боловсролыг дэмждэг, соёл урлагийг олон улсын хүрээнд дэмждэг юм байгууллага. Бид нэр бол бүгдээрээ одоо энд ажилладаг хүмүүс багш нар өөрснөө. Тэгээ багш нарынхаа одоо нэмэлт бид нэр өөрсдөө юм ажил зохион байгуулж байгаа нь бол ерөнхийдөө боловсрол хүн болгон Монголын тухай ойлголттой мэдлэгтэй байх хэрэгтэй гэж бид нар үздэг юм аа. Тийм учраас UC Berkeley-giin энэ одоо монгол хэлээ сэргээж зааж эхэлж байгаа. Тэгээ дээрэс нь одоо судалгаа эхэлж шинэ програм нээх гэж байгаа. Үүнд одоо бас Монголын засгийн газраас анхаарал хандуулж энд бас хөрөнгө хандуулж байгаа. Энэ бүхнийг бид нар дэмжиж одоо хурал зохион байгуулад Монголоос эрдэмтдийг авчирлаад дээрэс нь энэ биеэд амьдардаг монголчуудаа бас төлөөллүүдийг бас оролцуулаад аль болохоор энэ монголчууд нэгдсэн хамтарсан ийм үйл ажиллагаа бид нар зохиож байгаа дэх баяртай байна. Монголчуудаа хаа явсан газруулах авиастай чадaltaй хүмүүс байдаг. Хамтарч байгаа юм бол бас олон юм хийж чаддаг. Тийм учраас бид нар ингэж бас гадаад амьдардаг ч гэсэн соёл өөрийнхөө хэлээ мартахгүй хүүхдүүдтэй бас тэрийг өвлүүлдэг, гадаадхан танилцуулдаг. Ийм л одоо зорилготой арга хэмжээл зохион байгуулж байгаа юм. За тэгээд энэ ташрамд бас UC Berkeley-giin их сургуульд 19 жилийн дараа монгол хэлийг дахин заах энэ одоо боломжийг Mongolia Foundation тэгээд одоо профессор урлаг судлаач Урлан Чимэг таны одоо маш их одоо хичээл зүтгэлд орлоо. Тэгээд өнөөдөр бол бид нар энэ түүхийг бас тэмдэглэхтэй юм завшаантай одоо үе юм а гэж дүгнэж байна. Тийм ээ. Тэгээд одоо би оюутан 2002 онд энэ сургуульд оюутнаар ирж ирсэн. Тэгэхэд энэ сургуульд бол ер нь их олон багш нар одоо дэвтэртэг гарчсан, олон одоо хичээлүүд нь зогссон байсан. Манайд бол Монголын түүх, Монголын эзэнт гүрний түүх, Монгол хэл зааж ирсэн багш нар байсан байгаа юм. Тэгээд 2002 намайг ирэхэд бол аль аль нь байхгүй болчихсон. Бүгдээрээ дэвтэртээ гарчихсан. Оронд нь шинээр авж байгаа багш нар нь голдуу одоо төв судлалын юм уу, хятад судлалын багш нар байсан. Тийм учраас би оюутан байхаас эхлээл ерөнхийдөө Монголоос дандаа эрдэмтдийг авчирдаг. Тэгэл оюутнуудыг бас аль болохоор монголчуудаа танилцуулах үүднээс
бас одоо янз бүрийн арга хэмжээ өөрийн цаг одоо бас харилцагуугаар одоо ямар ч цалин мөнгө хөлсгүй ч гэсэн өөрөө идэвхтэй ажиллаж бас энэ бол ингэснээр л одоо ажил бүтэх юм аа гэсэн ойлголтоо явж одоо ирсний одоо үр дүн нь өнөөдөр гарч байна. Энэ маш их баяртай байна. Энэ ямар үр дүн бэ гэхээр 19 жилийн дараа Монгол хэл заахаар тэр нь бүр Америкийн засгийн газраас санхүүжүүлэхээр болчлоо. Дээрээс нь манайх одоо Монголын засгийн газрын санхүүжилтээр Mongolia програм нэгтгэхэр болоод өнөөдөр төлөвлөгөөнд орж байна. Тэгээд Монголын одоо ерөнхий сайдын дэргэдэх Монгол сүлийг дэмжих орооны одоо 80 бичгийн дарга Заяабаатар хэлс өгөндөө бол Berkeley сургуулийн уламжлалыг ингэж сэргээн гэдэг бол зөвхөн монголчууд, зөвхөн америкчууд тогтохгүй энэ бол олон улсын хэмжээнд их ач холбогдолтой зүйл гэж хэлсэн. Учир нь болохоор энэ дэлхийд нэртэй юм сургуульд Монгол гэсэн нэртэй нэгж байгуулах одоо анхны алхмууд хийгдэж байна гэж ойлгох хэрэгтэй. Бид монголчууд бүгдээр энэ төлөв баяртай байх хэрэгтэй. Тэгээд эндээ бас би жоохон ч гэсэн хувь нэмэр оруулсанд бас баяртай байна. That marks such a great occasion. That is the founding of the Mongolia Initiative and the rebirth of Mongolian studies at Berkeley this afternoon. But Чимгоогч намайг 30 жилийн ажиллаа 30 минутын багтааж явсан учраас би товчхон ярьсан. So he said that he will try to speak 30 years of his work in 30 minutes. Өнөөдөр би тав хүн Монголд малтай шинжилсэн хүмүүгийн хаалтын осуулгын зам үүдийн товч яриа. Аян тактикийн одоо зэн оршоолгын үсэн цаган замун олон зуун хүнээ одоо дагалгууд уул шийдэг гэсэн тэмдэглэсэн байгаа боловч одоогийн байдлаар Монгол улсад хамгийн олон дагуултай хааны буршиг уушаад байна. Тавхны нүч Монголын айлтгай. Би Улаанбаатар их сургуулийн археологийн эхлэгч Монгол улсын археологч Эрдэнэбат. За тэгээд юуны төрөнд танд Калифорни мужийн Berkeley сургуульд хурж ирж өөрийнхөө мэргэжлээр археологийн чиглэлээр лекц унших урилга хүлээж авсанд баяр хүргэе. За баярлалаа. Би ч бас Монголын түүх соёлыг энэ гадны болоод энд амьдарч байгаа монголчуудаа сонсгож мэдээсэндээ бас сэтгэл хангалуун байна. Манай тэнхэм сүүлийн 15 жил өнөөгийн хаад язгууртны бол Монголын эртний улсуудын хаад язгууртны урсуулгын зан үйл, тэтгэлийн зан үйлийг судалгаа хийж байгаа. За тэр дундаа сүүлийн 10 жил нь бид нэг Арангай аймгийн өндөр улаан сумын гол мод 2 гэдэг газар өнөөгийн хааны булшиг малтаа судалгаа хийсэн. За энэ булшны судалгаа бол монголчууд анх түүхэндээ өөрөөсөө бие дааж өнөөгийн хааны булшиг дагуул булшны хамт цогцлбороо анх удаа малтаа шинжилсэн юм одоо булшны судалгаа юм байна. Тэгээд өмнө нь гадаадын археологчтой хамтарч малтсан судалгаанаас болоод өмнө нь Евразид хийсэн өнөөгийн малтаа судалгаанаас юураа онцлог юм гэхээр энэ хааны булшин дагалдуул тавьсан маш олон эдэлгийн зүйл өнөөг бол бүдүүлэг зэрлэг байгаагүй харин бусад хүндрэлтийн нэгэн адил өндөр соёлтой соёлын асар их оюуны болон эдийн засгийн асар их өвийг үлдээсэн ард түмэн гэдгийг нотсон эдэлгийн зүйл олдсон. За үүнд жишээлх юм бол алтан мөнгөн чимэглэлүүд, хүрэл чимэглэлүүд, за нийтдээ 17-8 сүүхтэр. За эртний Ромын одоо шилэн аяга. За эртний хан улсын үеийн хаш чимгэл гэх мэт юм хосгүй үнэт дурсгалууд илрүүлж олсон бидний судалгааг одоо шин түвшинд гаргаж тавьсан гэсэн. Яагаад заавал археологийн чиглэлийг өнөөдөр Berkeley-ийн сургууль сонирхсан юм бэ? Яг л би бол энэ зүгээр нэг тохиолдол биш гэж бодож байна. Нүүдлийн соёл иргэншлийн тухайн асуудлыг одоо сүүлийн жилүүдэд энэ манай өмнөд хойд хөршүү за энэ 3 дахь орнуудыг сонирхож гэлсэн. Урд нь бол жоохон бүдүүлэг харахгүй байсан гэдэг ийм бүдүүн тоймын төсөөлөл нь шинээр гарч ирж байгаа судалгааны үр дүн бол үнэхээр нүүдлийн соёл иргэншил бол бусад одоо эртний Грекийн, Хятадын, Египтийн соёлтой нэг адил өндөр түвшинд байсан гэдэг хүлээн зөвшөөрч байгааг нэг хэлэх хэрэгтэй. Thank
you so much on the behalf of the Mongolian community. Also, we're establishing the Mongolian study in UC Berkeley. So please share us your thoughts. Well, this has been coming for actually some years. The previous director of the Institute for East Asian Studies, Professor Wenchen Ye, was very interested in Mongolia, and she was interested in looking in pursuing Mongolian studies. And on her behalf, I actually went to Indiana to talk with the Eurasian Institute there and discuss what would be the most productive way to pursue Mongolian studies, so we wouldn't duplicate efforts, so we would complement, because there's so much still to be done that we wanted to fill the void. And even before Professor Ye, an earlier director, in fact the founder of the Institute for East Asian Studies, was also very interested in Mongolia. So for some time, Mongolia has been a thread that even while Mongolia was under the Soviet Union, there was already an interest in Mongolia itself. So under Professor Ye, we began doing programming, usually bit by bit, a little bit per semester. We actually did some flyers that are in the folders I gave to the participants. Happy to give you one if you like, of a summary of some of the programming that we've done. And now it seems like really an ideal time, because we are also bringing together Sanjo, who's been working for years on Silk Road, and other professors who are working on Dunhuang. And so there's a huge interest in Central Asia in general, and Mongolia is a very central part of that. So it's very exciting period to be beginning Mongolian studies again. Yes, teaching Mongolian language after 19 years. And plus, what we also excited about is, like, since the establishment of the Mongol study, we will open up broader, so we can actually explore more of the fields, like majors from Mongolia, so we could invite so many interesting subjects to, through the UC Berkeley. There are a number of different directions. Now, at Berkeley, we have a very strong Buddhist studies component, and there's a strong interest in particular Mongolian Buddhism. So some of our early programming may be centered around Mongolian Buddhism. For example, we have a group in Buddhist studies, we have several professors in Buddhist studies, and there, in fact, our language professor, who is resuming the teaching of Mongolian after many years, is actually considering a class in classical Mongolian, so that original Buddhist texts can be read in the Mongolian language, the classical Mongolian language. Yeah, so that's something that we're hoping to be able to do in the future. Yeah. Thank you in particular to Professor Orna, because as much interest as there was at Berkeley, I think it always takes somebody with the passion for a topic to just give the extra little push to say, okay, this is a good idea, but not next year, not 10 years from now. Persistent. So it was. So we really want to thank her very much for her efforts, certainly for her efforts tonight, but not just her efforts tonight, her efforts overall in getting the momentum going for reestablishing Mongolian studies. It's been a great contribution for us. Намайг Баатар. Би энэ Берkeley-giin монголчуудын холбоог үүсгэн байгуулсан. Энд бол нэлээд удаан амьдарч байгаа хүн. Тэгээд энэ Berkeley-тэй бол олон жил хамтарч янз бүрийн ажил хийж ирсэн. Энэ Зүүн Азийн судлалын төвд би 4 жил visiting scholar өмнө хийжсэн. Энэ бүх хүмүүс таньдаг хүн байгаа. Манай урнаа ирснээс хойш энд бол маш олон жил сураад, дараа нь бол энэ арга хэмжээг бол хөөсөлцсөн. Олон хүн дамжиж хөөсөлцсөн. Тэгээд бол энэ удаад бол их темийг тохироонд бүрдээд манай консулийнхыг оролцсон. Тэгээд энэ их хурлын гишүүн, Бачим гишүүн гол асуудлыг хөөсөлтөд их хурлын дарга Зандаугийн их бол дэмжиж энэ дээр бол санхүүжилтийн асуудлыг шийдэж өгсөн. Тэрэн дээр бид нар бол ер нь консулынхаа байнгын асуудал дээр найсаж оролцож байсан учраас энэ арга хэмжээ өнөөдөр ингээд одоо биелээ болоод маш олон хүнд хүрээд ингэж байгаад бол чухал байна. Энэ яагаад юм учиртай ингэж хэлэх юм бол энэ бол анх нэг Овн Латиморгой 47-оос 49 оны хооронд бол Монгол судлалыг бол John Hopkins University байгуулсан. Тэнд байгуулсныхаа дараа бол ерөөсөө юу хийх ёстой юм бэ? Толбичиг. Толбичгоос Германоос Хейсэн гэж эрдэмтнийг авчираад UC Berkeley дээр бол одоо 51 оноос хойш юу хийж гэлсэн.
Монгол судлалын төвийг улам өргөтгөх одоо засгийн газрын бодлого одоо төрийн бодлогонд ингээд хүрээнд шийдэгдэж байгаа. Тэгээ өнөөдөр бол ингээд манай монголчуудын холбоо байна, одоо гэр төвгээд байна, одоо энд байгаа бүхэл монголчууд бүх болцоогоо ашиглаад дэмжиж зарим хүмүүс нь одоо ингээд найз нөхдөд нь хоолуун тэгээд ингээд энэ үйл ажиллагаа үзэхэн байгуулж байгаа. Тэгээ энэ өнөөдрийн одоо орон энэ арга хэмжээ одоо энэ одоо хоол идүүлж байгаа энэс орсон орлогоор болохоор энд ирсэн байгаа монгол номнуудыг бол одоо каталогжуулна. Энд бол одоо тэр хандив арга хэмжээ болж байгаа. Тэгээд бол юуны өмнө бол энэ сургуульд одоо энэ мундаг програмыг сэргээж байгаа тул урнаа өгч бол бид нар баярлах хэрэгтэй. Үүнийг дэмжсэн одоо маш олон ажилласан хүмүүс бүгдд нь баярлах хэрэгтэй. Энэ Берkeley-giin монголчууд бүгдийг нь оруулаад түүнээс гадна болохоор манай засаг төрийн хүмүүс ч гэсэн бас юмыг ойлгоод дэмждэг болсон. Энэ бол бас том алхам шүү дээ, тийм ээ. Тэгээ ийм учраас бол энэ үйл ажиллагаа бол одоо ингээд цаашаа сэргэн түүхэн үйл ажиллагаа. Тэгээд бол би өнөөдөр бол өдрийн амралт юуны үеэр бол тэр их майдэр төслийн тухай ярьсан. Бас Америкуудад энийг хүргэх ёстой. Монголоос надад слайд нэрсэн байсан презентацийн хийсэн. Ингээд бол бид нар бас энд байгаа монголчууд бол Америкт байгаа монголчууд бол энд байгаа соёлоо танилцуулаад зогсохгүй Монголд байгаа одоо Монголын үйл ажиллагааг энд одоо дамжуулах тийм соёлын гүүр болж байна. Энэ бүх үйл ажиллагаанд оролцсон эрдэмтэн профессор за бүх оролцсон монголчуудын холбоо, хувь хүн бидний хамтын үйл ажиллагаа, хамтын амжилт тэгээд энэ бол түүхэнд ач холбогдолтой. Тэгээд та бүхэнд одоо баяр хүргэе. За баярлалаа. Бас нэг юм нэмээд хэлчихье. Одоо бол энэ жил одоо манай гадаад удалгүй хүрээнд өөрчлөлт ороод гадна байгаа монголчуудын соёлыг сурталж байгаа наадмуудын дунд одоо байр эзлүүлэх шалгуулалтыг засгийн газраас явуулсан. Тэрэн дараа Berkeley-giin монголчуудын холбооны удирдах зохион байгуулсан манай наадам бол төрүүлсэн. Бид нар одоо 15-6 жил хийсэн ажлыг бол ингэж дүгнсэн. Энэ бол одоо дэлхийн бүх монголчуудад хүрсэн одоо бусад бүх одоо дэлхийд байгаа монголчууд биднэртэй өрсөлдөөд манай дээр гарахаар дараагийн одоо байранд орохын төлөө одоо наадмаа илүү гоё хийгээрэй гэж хүсье. Тэгээд одоо холбооныхондоо бол Berkeley-giin тэгээд энэ бүх хүмүүстээ одоо бүгдд нь одоо баярлалаа гэж хэлээд бүгдд нь одоо сайн сайхныг хүсье. Моя фамилия Варламов, зовут Андрей Николаевич. Я заместитель генерального консула Российской Федерации в Сан-Франциско. Well, that's great. So, what would you say about today's event? We're actually celebrating our history that we're having establishing Mongol study, and then Mongolian language is actually becoming live again after 19 years. Во-первых, хочу поблагодарить генерального консула Монголии в Сан-Франциско за приглашение принять участие в этом замечательном мероприятии. Хочу отметить, что все организовано на высоком уровне, и больше всего мне понравилось, конечно, выступление детей. Замечательные танцы, плюс презентация, которая была показана, фотографии с Монголии. Знаете, после этого хочу поехать в Монголию. Так что спасибо большое, и очень здорово, что в комьюнити поддерживаются такие теплые отношения, дружные. И то, что в Беркли вновь открываются курсы монгольского языка. Вот. Я, кстати, когда-то тоже начинал учить монгольский язык, и могу сказать «Санбайну». Hi, so please introduce yourself and how do you feel about our event today? Yes, I'm a physician. My name is Robert E. Lee, and I live and work in San Francisco. Actually, I retired at the beginning of the year, which allows me to come and enjoy activities like this. In previous years, I would only have an occasional opportunity to go to the Silk Roadhouse of Berkeley on exhibit, or to learn more about the nomadic cultures of Mongolia, Kazakhstan, etc. First, I would like to express my deepest thanks to the Institute of East Asian Studies and Corona for recovering the Mongolian studies at Berkeley, and for giving opportunity to be here present my paper in front of you. And I would like we today talk about Mongolian history.
actually, Mongolians, we have richest history. We love Genghis Khan. All Mongolians love like Genghis Khan and outside, inside. Talking about more the Genghis Khan said, I would like to discuss about this paper and 100 years ago history of Mongolia. Тэгээд юуны төрөнд та танд одоо Калифорни мужийн Berkeley-giin сургуульд өргөдөн хурж ирж одоо өөрийнхөө мэргэжлэр лекц үндэсэнд баяр хүргье. Баярлалаа. Энд байгаа монголчууд маань Америк сууж байгаа монголчууд, Калифорнийн Америкийн баруун эргээс орсон сууж байгаа монголчууд сайхан ивэ нэгдэлтэй байд юм байна. Тэгээд бас Berkeley бол монгол судлалын уламжилтай. Тэгээд энд уламжил монгол судлалын уламжлалыг ахин сэргээж монгол судлалын одоо шинээр нээж тийм ээ одоо төв байгуулах багт найдаж байна тийм ээ. Ямар ч байсан монгол судлалын одоо чиглэлээр монгол хэлний хичээл ордог болсон байна. Монгол судлалаар эрдэмтдийн хурал зохион байгуулж байна тийм ээ. Тэгээд энэ зүүн Ази судлалын хүрээлэн нэгдийн захирлууд Berkeley-giin одоо сургуулийн удирдлагуудын өнөөдөр ярьж байгаагаар бол монгол судлалд бол өөрсдөө анхаарал хандуул тавьж байгаа гэдгийг хэлж байна. Яг монгол судлал ихэр чимэлээ том шүү дээ тийм ээ. Энэ түүх, соёл, уламжлал өнөөдөр ингээд археологийн тухай асуудал эхний хэсэгт ярьсан тийм. Дунд хэсэг бурхны шашинтай холбоотой. За тэгээд одоо 20 дугаар зууны их үеийн Монголтой холбоотой тийм бурхны шашны тэргүүн боогд ингээд тусгаар давтналтай холбоотой ингээд ийм тойрог асуудал ярьсан. Олон эрдэмтэд оролцлоо тийм. За би болохоор 19 дугаар зууны сүүл 20 дугаар зууны их үеийн Монголын түүх, Монгол, Орос, Хятад харилцаатай холбоотой. За тэгээд тэр тусмаа үндсэндээ 19 20 дугаар зууны их үеийн Монгол бид нэр чи яг өнөөдөр ингээд харуул яа одоо гадаадд сууж байгаа та нар байтугай Монгол сууж байгаа бид нэр хүмүүс маань ч гэсэн бол түүхээ ер нь бол мэдэхгүй шүү дээ. Бас холдсон байгаа тийм. Тэгээд энэ үднээс наваад үзвэл бас түүхээ мэдэх хэрэгтэй шиг байна тийм ээ. Яг 90 оны дараа ингээд хүүхдүүдэд аваг нэр өгснгийг харуул тэмүүж ингээд Чингисгээд нэр өгөөл бас нэг түүхээ сонирхоод байх шиг байна тийм ээ. Кино манай үзээд ингээд хоорондоо ярьж байхдаа ч гэсэн ингээд бас сонирхож байгаа нь харагдаж байгаа. Энэ бас сайн хандлага байна. Тийм болохоор түүхээ мэдэх хэрэгтэй. Өөрийгөө хэмбэ гэж өөрөөсөө асуух хэрэгтэй. Тэгээ энэний тулд бол яг өөрийгөө хэмбэ гэж мэдхийн тулд өнгөрсөн түүхээ мэдэх хэрэгтэй маа гэж. Тэгээд бол мэдээж давын өмнө өнгөрсөн түүхийн гингүүд дэлхийн талыг хэлжүүлсэн Чингис миний аав өвөө гэдэл бараг ярих нь холбог байгаа зү тийм ээ. Би болохоор 100 жилийн өмнөх үеийн одоо 20 дугаар зууны их үеийн Монголын түүхтэй холбоотой судалгаа хийдэг. Энэ талаар судалгаа хийгээд ихэвчлэн архив суудаг. Оросын архив, Хятад, Герман, Америк гэдэг ингээд олон Монголын архив зөндөө суусан. Архив суухаар ингээд бидний л одоо өгдөөцсөн одоо сайн муу сайхан муухай бүгд байгаа юм чинь. Их түүхийн сайнч миний саранч ус миний өгч гэдэг мэрэгдээ өгөөд юм чинь. Тэгээд ийм монголчуудын одоо уламжлалт түүхийг судлах тийм бас авшаанаад тохиолдсон би түүхч болж тэгээд энэ мэрэгчлэн дуртай ингээд энэ судлаад яг олон энэ түүхч мэрэгчл эзэмсний өгчөнд бас олон эрдэмтдтэй танилцж олон эрдэмтдийн хооронд оролцдог. Америкт гэх юм бол одоо өнөөдөр ингээд одоо Америкийн Монгол судлалын одоо гол ачааг нуруундаа үрж байгаа нэг хүн байгаа. Крис Атвуд гэдэг Индиана их сургуулийн хүн байгаа. Тэгээд энэ хүн би тэр бүр 89 90 оны үед архив тамсуулж байсан. Монгол улсын одоо засгийн газрын төрийн ордонд дотор ингээд манайд ингээд ховсгал гараад ингээд ордонд тойрж явхад төрийн ордонд архив дотор би тэр хам сууж ирсэн. Тэгээд түүх ингэж хамт яаж ирсэн хоёр. Тэрвээс гадныхан бас их сонирхох юм тийм ээ. Одоо бүр наривчлал нарийн мэргэжлэр дагнаад Монголын тухай судалж байгаа аахгүй. Тий. Тэгээд одоо тийм байна. Тэгэхээр бид нэр бас энэ юунаас санаа авах хэрэгтэй байх те. Ингээд хилээч гэсэн ингээд гадны эрдэмтэд аягүй сайн монголоор яриад бид нэр бас монгол хэлээр жоохон баг муу ярьдаг юм уу. За бүр түүхийн нарийн мэдх юм байх гэхэд ямар ч бас өөрийнхөө төвшөнд өөрийгөө таньдаг хэмжээнд мэдэж ойлгол маш сайн байхаа. Тэгээд бүгдээрээ монгол болох хэрэгтэй. Түүх, соёл, уламжлалаа өөрийн болгож эзэмшүүлж авч бол энэ бол Монгол ирээдүйн шүү дээ. Монголыг авч явах одоо хамгийн гол зүйл чинь шүү гэдгийг одоо би монголчуудад хэлэх дуртай. Good day, everyone. За би Монгол Улсын их сургуулийн антрополог, археологийн төвхөн профессор Эрдэнэт байна. За тэгээд энэ удаа Монголын археолог, түүх археологийн судалгааны сэдвтэ эрдэм шинжилгээний хурал одоо өргөдөж Америкт анх удаа ирсэнтэй сэтгэл өндөр байна. За тэгээд энэ ялдамд Калифорни мужийн Berkeley-giin сургуульд хүрэлцэн ирж одоо урьдчилан лекц уншиж байгаад баяр хүргэе. Тэгээд лекцийн агуулга одоо бас сонсогчд маань их сонирхолтой санагдсан харсан.
Тэгээд ерөнхийдөө өөрөө чинь сэтгэл ямар байна вэ? За би энэ удаагийн хуралд Монголын хот суурны судалгааны сүүлийн үеийн үр дүнгээс товч танилцуулсан. За тэгээд сүүлийн жилүүд Монголд эртний дурсгалууд, нүүдэлчдийн бул шоршуулгын зэрэгцээ хот суурны соёлын үлдэгдлийг нэлээд судалж байна. За үүний дотроос орхны хүндэд одоо Монгол оронд төр усаан байгуулж байсан үеийн нүүдэлчд бол тэнд улс төрийн төв байсан газар. За тухайлах юм бол Монголын эртний нийслэл хар хором хот, уугрын хамт улсын нийслэл, ордуу болих буюу хар болгосын төр хамгийн томоохон тооцогдно. За энд 2000 оноос эхлээд Монгол Германы хамтарсан археологийн шинжилгээний ангуул батлах судалгааны ажлыг үргэлжлүүлж байгаа. Тэгээд миний бие бол энд Монголын талаас одоо эрдэм шинжилгээний удирдагчаар олон жил ажиллаж байгаа юм. За тэгээд энд тухайлах юм бол хар хоромд 13 дугаар зууны үед одоо баригдсан булхны шишний их сүмийн үлдэгдлийг бид нар одоо малтан судалсан. За үүнийг бол урд нь тухайлах юм бол 1948 онд зөвлөлтийн эрдэмтэн Кристиан малтан судлаад хааны орд байсан гэж төгссөн байдаг. Харин Монгол Германы археологчдын судалгаагаар бол энэ хааны ордон биш харин булхны шишний сүм байсныг бол одоо нэдэд олон талын баримтаар бол нотолж гаргасан юм а. За энэ нь бол 1346 онд хар хоромд одоо босгосон гэрэл төвшөөнд дурддагддаг. Одоо Юан улсыг мандуулах хасар гэж нэртэй юм сүм байсан. Нэдэд үндэстэй болж байна. Тэгээд энэ археологийн үлдцийг хамгаалахын зэрэгцээ олон түмэнд одоо үзүүлэх эд музейн ажил бас өрнөж байгаа. Тэгээд одоо энэ оны 10 сарын 26-нд одоо неелтээ хийхээр ажиллаж байгаа. За дараагийнх нь бол уугрын нийслэл хар болгос байгаа. За энэ бол зөвхөн Монгол төдийгүй ер нь Зүүн Азид байсан нүүдэлчдийн хамгийн том хот суурны байгууламж. За барилга байгууламжийн үлдэгдэл бүхий талбай нь бол 32 квадрат километр талбайг эзэлдэг юм байгаа. Ер нь Монголын газар нутгийн аль одоо хэсгээр нь голцоо одоо энэ түүх дурсгалтай олдмолууд ер нь олдож байх юм. За Монгол орны хувьд бол эртний түүх дурсгалын бол их баялаг нутаг. За мэдээж хэрэг одоо тэр соёлын орчин бүрдэхэд байгалийн өгөгдөл одоо хэрэгтэй. За гэхдээ хүн төрөлхтний одоо буур түүхийн гэрч тийм ээ одоо 800 мянган жилийн өмнөөс Монгол нутагт бол хүн суусан байгаа. Тэгэхээр энэ хуучин чулуун зүсгээс хулаад одоо манчин улсын хүртэл олон дурсгалууд байна. За гэхдээ гол одоо чухал дурсгалууд бол дандаа одоо төв нутгаар Монголын төв нутаг орхны хөндөгөр байна. Гэхдээ нутаг болгонд бол өөрийн онцлогтой юм дурсгалууд байна. Одоо Алтайн уус гэхэд хадны зургийн дурсгалаар хамгийн баялаг байна. За говийн нутгаар одоо хүрэл зүсгийн үеийн дурсгалууд. За дорнд монголоор одоо бас эзэн түүрний үеийн хүн чулуу тахлын онгон гэх мэт энэ нутаг болгонд одоо сайхан дурсгал. Гэхдээ Монголын археолог бол анх үүсгэсээ эхлээд тийм олон улсын шин чанартай хөгжиж ирсэн. Тэгээд энэ байдал ч гэсэн одоо үргэлжлэж байна. Одоо манай улсад явж байгаа их судалгаа бол их хүчлийн гадаадын судалгааны байгууллага эрдэмтдийн дэмжлэгээр явж байгааг одоо тэрийг бол нуух юм байхгүй. За тэгээд энэ хайгуул судалгааны явцд бол жил болгон шинээр дурсгалууд нэмж олддог. Тэгээд одоо судлах зүйл бол асар их байгаа. Good morning, everybody. And today I'm going to talk about a study of Torres Palatinus and Torres Mandibula in ancient Mongolian Thai anthropological material, which were found in 3 main archaeological sites in Mongolia. First group belongs to early Bronze and Iron Age of Western Mongolia. A second group belongs to Hunnu period of Northern Mongolia. Third group belongs to Yuan dynasty in North Mongolia. The collection are collected in the Institute of History, Mongolian Academy of Sciences. As you can see from this picture, there are burning tongues that on the mandible 93 scars. Next group belongs to Hunnu material, which is 5th century BC to 3rd century AD. Population consists
mainly of meat and milk products, which is large amount calcium, phosphorus, vitamin D. In terms of Bronze Age, we don't have any historical records that is associated with this time period. So all the knowledge about this time period can be acquired only through archaeological research. The next main archaeological site that also is Bronze Age. And another sort of important archaeological site very close to the Mongolian-Russian border up in the northern Mongolia that I decided to conduct of 30 meters, and we thought that 30 meters is enough space to actually statistically augury. We would spread out from these locations into the four cardinal directions and start. Баярлалаа. Намайг бүрэн тогтхон жаргалан гэдэг. Тэгээд археологийн чиглэлээр одоо Иелийг сургуульд докторантур сурч байгаа. Одоо 6 дахь жилдээ сурч байна. Монголд байхдаа их сургууль археологийн чиглэлээр төгссөн. Тэгээд дараа нь мэргэжлэрээ археологи өрөөлөнд 2-3 жил ажиллаж байгаа. Тэгээд дараа нь энэ дээрээ мэргэжлэлд дэвшлүүлээ тэгээд явж байна. Нийтдээ ер нь хичнээн жил археолог судалж байна. Одоо өөрөөр харахад залуухан хүн байна шүү дээ. Тэгээ одоо оюутан байсан хугацаа эдрийг бүгд оруулах юм бол одоо 2004 оноос хойш гэрч одоо тэгэл 11 жил асралтгүй тэгэл жил болгон ямар нэгэн археологийн төсөлд хамрагдаж шэрийн судалгаа шинжилгээ хийж тэгээд эдгээр судалгааныхаа үр дүнг өгвөл ном зохиолд хэвлүүлж ирсэн. Ерөнхийдөө Калифорни мужийн Berkeley-giin сургуулийг одоо археологийн чиглэлээр хэр их хөгжсөн яагаад одоо Монголын археологийг одоо сонирхож та бүхнийг урьж нэлээх зөвшөөрөх болов уу? Яг миний ойлгож байгаагаар бол одоо Монгол судлалыг одоо энэ Berkeley сургуульд дахин хөгжүүлэх гэж байна. Тэгээ Монгол судлал гэдэг өөрөө болохоор орчин үеийн нийгэм эдийн засаг эдрээс гадна одоо өнгөрсөн үе өөрөөр хэлбэл одоо түүхгүй ард түмэн гэдэг бол ямар нэгэн одоо атгах зүйлгүй те өөрөөр хэлбэл уул суургүй тийм одоо ард түмэн шиг гэж би боддог л доо. Тиймээс одоо өөрийн үг түүхээ мэддэг ямар нэг ард түмэн өөрөө өөр түүхийг бол сайн судалж мэддэг байх хэрэгтэй. Тэрний одоо дагуу энэ одоо энэ Монгол судлалыг хөгжүүлэх энэ хүрээнд бол бас Монголын түүхийг бас өгөөсгөж болохгүй. Энийг бас ингээд судлах одоо энэ дээр тулгуурлаж цаашдын судалгааны чиглэлүүдийн үр дүнгуудыг бас хилцэх хэрэгтэй болов гэсэн үүднээс бас энэ арга хэмжээнд дээр би археологчдыг бас урьж авчруулж илтгэл тавьсан болов уу гэж бодож байна. Эсвэл юу гэхээр энд болохоор археолог гэдэг нь өөрөө болохоор антропологийн шинжилгээ ухааны нэг хэсэг боловчдаг. Антрополог гэдэг нь өөрөө болохоор ерөөсөө хүн судлалыг чиглэсэн шинжилгээ ухаан шүү дээ. Тэгээд тэр дотор болохоор хэл зүй, тэгээ нийгэм соёлын антрополог, биологийн антрополог тэгээд тэрний нэг хэсэг нь болохоор археолог багтаад явцдаг. Монгол болохоор одоо археолог гэдэг нь ерөнхийдөө бас нэг түүхийн шинжилгээ ухааны салбар шинжилгээ ухаан ч гэдэг юм уу тиймэрхүү байдлаар бол явж ирсэн. Тэгээд тэрнээсээ улбалаач болоод тийм үү ерөнхийдөө энэ археологийн шинжилгээ ухааны судалгааны арга зүй, судалж байгаа байдал эдгээр одоо дэвшүүлж байгаа санаа оноо асуудал эдгээр бас ер нь маш ондоо л доо. Тий харьцуулахад өөрөөр хэлбэл Монголд одоо археологийн шинжилгээ ухаан яг одоо товчхондоо хэлэхэд бол айгүй тийм тодорхойлолтын шинжилгээ ухаан гэж хэлж болно. Эсвэргээр энэ Хойд Америкт одоо энэ археолог болохоор антропологийн одоо шинжилгээ ухааны нэгэн хэсэг бол одоо үүднээс ч гэдэг юм уу те тодорхойлохоос илүү тайлбарлах тийм чиглэлийн шинжилгээ ухаан гэж хэлж болно. За Yale их сургуульд тийм ээ өөрөө эрдмийн ажил одоо хийж байгаа юм те суралцаа. За тэгэхээр тэр чиглэл нэг ямар нэртэй ямар судалгаа хийж байгаа вэ? Миний ерөнхий судалгааны чиглэл бол хүрэл зэвсгийн үе дээр төвлөрсөн байдаг. Тэгээд яагаад чухам одоо энэ хүү үе дээр би энэ хүү үеийг сонгож энэ хүү үеийн археологийн дурсгалуудыг судлах болсон гэхээр ерөнхий ингээ ажиглаад хахад хүрэл зэвсгийн үеэс эхлэж нүүдэлчдийн яг жинхэнэ амьдралын хэв маяг эдгээр зан заншил эдгээр нь ерөнхий гарал үүсэл нь яг энэ үед тогтож ирж байгаа. Тэрийгээ дагаад одоо тухайн үеийн ард хүн амын одоо шилжилт, нүүдэл, судал идэвхтэй болж ирсэн
гэсэн урдсан үр дүн харагдаж байгаа. Дээрээс нь одоо өргөн газар нутгаар тархсан тийм соёлын зан заншил те бидний олон төрлийн одоо зан заншлаас гадна олон төрлийн одоо энэ соёлын бус элементүүд ингээд өргөн газар нутгаар тархаж ерөнхийдөө одоо Монголын газар нутгаар одоо ингээд оршин сууцны одоо шинэ нүүдэлчд гэж хэлэх юм уу та айгу өтөхтэй болж эхэлжсэн. Айгу олон өргөн одоо сүлжээг бий болгож эхэлжсэн. Хоорондоо урд үеийнхээ бодвол одоо илүү их одоо харилцаа холбоо эдрийг тогтоож ирж ерөнхийдөө нийгэм, соёл, эдийн засаг за тэгээ цаашлаад нийгмийн одоо зохион байгуулалт эднэрт асар их өөрчлөлт орж эхэлжсэн байдал ажиглагдчихж байгаа. Одоогийн үеийн судалгаанаас харагдаад. Тэгээд одоо энэхүү үеийг одоо улам цаашд энэхүү үеийн тухай ойлголтыг одоо улам цаашид лавшруулан ойлгохын тулд би төлхөө одоо тухайн үеийн одоо эртний нүүдэлчдийн бууз сурангийн судалгаан дээр бас төлхөө анхааран судалгаа явуулж байгаа. It's very important. My wife, Dr. Olsen, and I founded this foundation last year, and it's very close to our hearts for it. I became a convert to Mongolia when I married my wife just a couple of years ago, and I've already been to Mongolia over 25 times. So, and in the winter too. So, but we're here to help broaden the Mongolian culture here at UC Berkeley, to advance it, and especially to categorize volumes of work that have been just in the Asian library, unknown to a lot of people and unavailable. So that is definitely going to be one of our projects, and the conference today was very interesting. I'm an analytical chemist by trade, so I listened very attentively to it, and as you heard, my specialty is biotech. I made vaccines before, I made medical products, so all this is new, and very much, but I appreciate everybody's effort here, and all the volunteers in the Mongolian Bay community, and the Institute of East Asian Studies, and the International House. Even though I didn't go to UC Berkeley, it feels very much as a big family. So once again, thank you all. Enjoy the meal, enjoy the art and the culture, and hopefully we can all have an excellent evening. Thank you. And served in all 17 states that he was in charge of. We're pretty lucky that we have him and his team back in our backyard in San Francisco. Good evening, ladies and gentlemen. Thank you for everyone coming tonight. This morning I mentioned that promoting Mongolian culture and supporting Mongolian studies in worldwide is one of the main tasks of all humanities of Mongolia. So in this regard, the Consul General Mongolian San Francisco has been trying to promote Mongolian studies in our consular district, including which is the biggest contemporary event in the world. Олон улсын эрдэм шинжилгээний баг хурлын дараа Монголын үндэсний урлагийн тоглолт бүхий хандвийн зоог болж зоогийг бөмбөлөө хоолны газрын эзэн оюун гэрэл хандваллаа. Хандвийг Berkeley-giin сургуулийн номын санд 50 гаруй жил хадгалагдж буй Монгол номыг каталогжуулах, монгол хэлний сурах бичиг хэвлүүлэх, сургуульд суралцж буй монгол оюутнуудад зориулах юм. Тус хурал үдийн үндэний хүлээн авалтын цагаар ирсэн зочид болон их сургуулийн эрдэмтэн багш нарт Berkeley-giin монголчуудын холбооны бат соёмб, их метр төслийн хүрээнд Баатар, гэр төвийн эс олдох, Занбадар бурхан шашны төвийн Дамжаа Бадар нар өөрсдийн олон нийтэд үзүүлдэг үйл ажиллагаанаас тавч танилцууллаа. Огтлон дахь гэр төвийн бүжгийн багш Батзорыг найруулагч Төмөрч өдөр уран нуграа цэрчмаа нарын агяслыг сурагчид уран бүтээлээ сонирхууллаа.
very happy to be here talking to you. It's just sharing about my passion about Mongolia and especially Mongolian history, culture, and art. I'm a historian really and a curator, and I'm showing Mongolian art all over the world. I'm having 2 exhibitions right now in the NFC, and I brought some of that art from those artists today to show you. So what is Mongolia and what we do, what we aim for? We really a group of educators, teachers, researchers, scholars, mainly based in University of California system. We're scholars and we do all this volunteer service because we believe that education and service goes outside collage goes which is doing that. And we offer solo shows, things. We created a kind of feminine space which was able to make a conception.